битий өрөөрө битий байж стори хийгээд хийя. Одоохон. Яс. Бичи нэг зураг аа. Энийгээрээ. За. Одоо болох юм уу? Одоо бол. За. Энэ яг канап нэг одоо болно шүү дээ. Наашгүй одоо. Энэ бүгдээ насахгүй юм болов уу? Хин бүү ачаа. Ажиж дээ шүү дээ. Жохон бүдээч гээ. Миний дээр газар ингээ босхгүй юм би. Та нар байж байгаа чуураа битгий тайм энгийн дараад байна. Аль дээр? Ноно. Зүгээр босхгүй юм чи яах юм? За одоо болсон. Одоо болсон. За. Тийм босхгүй наа босхгүй. Чи баян баян битгий ноно дараад байна. Яг их юм. Эш. Ой, эш эш эш. Ой, ой, ой. Яа, яхад таа. Бен жоох бах юм. Би үгүй юм. Энэ бах байгаад би наад бага наад би цаа. Өөр фильм ахыг би хийх гээд байна. А за тэр тэр. Яши. За яли та нар миний хөстө. Миний амт нь жоох сул байгаа. Чиний юу дээ вэ? Оо энэ чинь. Хамаатай юм шүү дээ. Хамаатай шүү. Энэ юу нөх? Энэ юу шүү дээ? Бааж би өөрөө хэлсэн байж. Аа мөг. Энэ юу шүү дээ? Энэ юу нөх? Халуун аваатай. Чиних байж л дээ би наад чи бүгдийг амсах гэдэг шүү дээ. Чиних юу дээ? Ари. Бааж бааж болог унаа чи юм хийх гэх туугаа. Юм ард байгаа юм хэцүү юм аа те энэ ч одоо шилдэ ингээд. Энэ юм ард биш. Манайха нэг цай ойлж аач. Ээ. Цай мэг. Ямучи. Харин шил цантаад байна уу? Тэгэхээр гоо тарил юм ба. Тэ чадхгүй юм уу? Юусе? Чад. Дуус. Чад. Ингэлтэй. Ингээд их. Тэгээ яг яг өөр явч. Юу чи одоо савэрч чадтуу мө? Харин тийм ээ. Дөг чиг сэрээ авч. Жагач барна. Хүүхч яг өнгөр амар баах юм асцсан бах ёсөө. Өшөө. На юм уу? Ой, хормт байгаа ш та аваа зүйлтэй. Та нар одоо над над халам тухайгаа хэр буруу гэдэг болохгүй. Тэгсмэ чи юу гэсэн юм бэ? Та нар ихэд маха хийгээд хоёр нь морал авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр махач хатуулж дээхгүй. Тэг гомго хамгийн сүлд. Нога хамгийн ихэнд хийх хэрэгтэй байхгүй бас. Бас сүлд хийж болно. Хутаан гэдэг холиод жаасан юм яасан юм бэ? Яаж нээр лоттой тохгүй. Тэгэхгүй л над чинь баас юм тавьчих юм болчихсон шүү дээ. Амлах амлах хамгийн сүйт гэх тохгүй. Одоо чи шат буруу мэдгүй. Чиний тэр нэг гоё болж байгаа. Гоё гоё. Над чи яг яг таратар нисэ. Та түү мэнэт юм. Танк чинь 15 мөнгө тий? Тий, 15. Хүний 15 мөнгө болсон юм биш үү? Мэндийг шийдүүлч. За. Чадвар шийдүүлч. Тэ харж харж. За үлдчих. За. Тав дээр нэмэх нэг юм хэмээрэв ч тий. Хэмээрэ, хэмээрэ гац. За, чинь хийсэн шүү дээ. За. Эдгээр хэсгийг үзэхэд та бидний YouTube channel-ыг subscribe хийхээ мартаагүй.